За баярлалаа. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын бол мэдээж бүс нутгийн Монгол улсын эрчим хүчний бие даасан хараат ус байдал дээр асар том үр гүйцэтгэх төсөл гэж үздэгөө. Зарчмын хувьд нь бол дэмждэг. Нөгөө талаасаа дахиад яг сая энд өөр өөр өнцгөөс хэрэгдэж байгаа нөхөн олонрын асуудал, тэнд бас сэтгэл дундуур байгаа иргэдийн асуудал, зарим үр бүтэн багаараа 100 гаруй айл, 250 айлын асуудал. Энэ бол зайлшгүй бид нар онцгойлон ярих ёстой асуудал гэж боддог. Улсын эрх ашиг, нийтийн эрх ашиг гэдэг тэнд тодорхой иргэдийнхээ эрх ашигийг нухчин дараад ах юм бол нөгөө нэг арчилсан нийгэм хүний эрх чөлөөч хаачих юм. Ийм учраас тэр нөхөн алгуурын асуудлыг илүү бодиттой тэр иргэдийг тодорхой хэмжээний тэр мэдээж ямар насан туршийн юм өгөх гэж байгаа биш, тодорхой хэмжээний асуудлыг хүчтэйгээр заавал ярих шаардлагатай л гэж боддог. Урт насан сайдаас асуухад тэр нэг би албан бус мэдээлэлээр тэр хохирч байгаа ч яах вэ? Асуудалд өртөж байгаа айл өрхүүдийн бараг 70 орчим хувьд нэг 3 сая орчим дөрөвний нөхөн олгуурийн асуудал байна гэж сонсч байсан. Та энэ дээр нэг мэдээж ялгаатай байгаа үз. Тэгвэл яг энэ дээр та нэг тодорхой тоонууд гэдэг чинь тэр 9.5 гэдэг чинь яг айлуудынх юм уу? Бусад нь тэр баг суурин газруудын нүүлгэн шилжүүлэлт хамарч байгаа юм уу? Айлууд хамарч байгаа хэдий. Энэ айлуудад хуваавал тэр 70% нь 3 сая дөрөв ноогдоод байна гэдэг чинь нэг тийм тоот яваадсэн тэр үнэн үү, ортоо юу? За, хоёрдугаарт нь ер нь энэ төсөл өөрөө мэдээж энэ төслийн хувьд том төсөлдөө орох юм чинь энд эрсдлүүд, олон янзын эрсдлүүд байгаа. Ер нь энэ төслийн эрсдлүүдийг тэр тусмаа танаатай холбоотой энэ байгаль орчинтой холбоотой эрсдлүүдийг юу гэж үзэж байгаа вэ? Одоо томоохон энэ төсөл хэрэгжихтэй холбоотой гарч болох эрсдэл, байгаль орчин болоод бус зүйлийн талаар, эрсдлийн талаар мэдээлэл өгөөч. За, ортнасан сайд 82-р микрофон. За, цогтгэрэл гишүүний асуултанд хариулъя. За, энэ албан бус мэдээллээр одоо нэг иргэнд 3 сая төгрөг гэдэг ойлголт бол одоогор тухайсан иргэн тус бүрээр бол гараагүй. Нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой зардлын 9.5 тэрбум гэж одоо тооцоолж гаргаад байгаа учраас энэ тухайн одоо 3 аймаг 4 сум энэ 6 багийн 1100 хүнд хамаарал бүхий эдийн засгийн тооцоо хэрхэн яаж гарах вэ гэдэг дээр эрчим хүчний яам нэлээд одоо нямбаа ажиллаж энэ нөхөн олгортой холбоотой зардлыг өсгөх шаардлагатай гэсэн энэ дүгнэлтийг бол ажлын хэсэг урьдчилсан байдлаар гаргаад байгаамаа. Түүнээс биш одоо хүн тус бүрт 3 сая юм уу 5 сая гэдэг энэ мэдээлэл бол албан ёсоор ажлын хэсгээс гарсан дүн бол биш. Цаашдаа энэ нөхөн олгортой холбоотой зардлыг илүү наривчилж гаргах шаардлагатай байна гэсэн ийм тооцооллыг бол хийж байгаа. За, байгаль орчинд үзүүлэх нөлөөлөлт талаасаа газрын хөрсний илэгдэл, за мөн одоо 10,000 орчим га талбайд усан одоо ус нөөцлөх талбай үүсгэснээрээ энэ эколог эдийн засгийн үнэлгээгээр навч үзвэл 25 тэрбум орчим төгрөгний одоо байгаль орчны ийм хохирлын нөлөөллийг бол тооцож гаргасан байгаа. Гэхдээ жил тус бүр тухайлбал одоо археологийн олдвортой холбоотой бүх судалгаа хийхэд тухайн төслөөс ямар хэмжээний зардал гарах юм. За, дүүцүүлэн хамгаалах чиглэлээр нөхөн сэргээлтийн ажлыг төсөл хэрэгжүүлэгч ямар хэмжээний зардлаар шийдвэрлэх вэ гэдэг одоо энэ төслийн үйл ажиллагаа бүрэн хэрэгжих хүртэлх хугацааны зардлыг бүрэн тооцоолж гаргасан байгаа. Эдгээр байгаль хамгаалалттай холбоотой зардлыг төсөл хэрэгжүүлэгч одоо бүрэн хариуцж гаргахаар ингэж тусгай ажиллаж байгаа. За, Улсын хурлын гишүүн бүх чулууны пүрэвд орч асуулт асууна.